Big Begin Age. 사긴 사스타드몬 그릇은 세츠 메르기딘 슈드군. 사스나몬드 비치길 대귀 힐정 그릇은 요로드. 생크르 하다그는 사간 수니 여스톨타이. 사루두칸 오잉 이로스 메르기딜타이. 사인 사이크니 디무울을 아슈디 메르기딜타이. 와 우리 암도구 신승 아르디 항여수익 군두구이 색승 유로울 마카타드미도 유로울 그때긴 보다는 유로울 유로울성 마나 몽골 음드스니 세츠미 세츠일 헬든 그때 인 어떠 이르스 아르스이 마약 아르주갈 약 세츠일 헬든 팀 이른 우환테 아르토문 우환아라 мод бол ерөөсө дэлхийд бол ер нь Монгол гэдэг бол ер нь ястаа нэг одоо нь ярддаг бол тасархай улс бол та. Наа би нэг 10 гари ерөөл хэлтий одоо тэр дотроос гүний үрс гаргах ерөөлөөс хэлэн тэр гүний үрс гаргах гэдэг бол ерөөсө артын аман зохиол аман мэлгий ерөөл юм л да. Зээ алдартай юм танайх надун сүргийн хаан сокхивэригийн сэргээ жунгаан ууж үрсэн хийхтэй урт дуурайг сонлзуулаа дуурга мотой тойлзуулаад хуй салхи шиг хуурдан дахи хулан дахийн удамтай хол хэр өнөг нь удаан ойтлон докторж отсайтлан татан суулгаж байгаа долон дуудаараа ноцолдуулаад 80 алдаа зэлийн татаа начин заануудаараа чангалуулаад 60 алдаа зэлийн татаа чарахай усан унгаан уяад ноктол чигтэлсэн унгаан ноктруу шуунаас олон бол зэлэл чигтэлсэн унгаан зэргэрөөсөөс олон бол ноктон доономор чагтандаа дасах юм бизээ адун сүргийнхэн захсуухаасан зарим нэг гэсэн нэлхий юм бол хөөврэлэлсэн адуунуу төшкөн залдуугүй нүү төр үнэлтгүй нүү төрхөн цовоодаг нүү дуйдаг хурдан хөлдөг нүү дуурх сайн мордуу уннааны тарган ахтаа дээдтэй бүгд нь нилээ нэлтний сайхан хөлөг болдог юм бизээ эдтэй бүгдийн дотор сэрлэн цовоолон тэ сэтгэн сэргэн малгасан халдаж дараа докторсан хатаа дараа тэм мөсөн гатэр жэрэгөө сагсан хаттай газар гантай юм шиг харкуу шин дэллүүтэй юм шиг бүлгэд самдаг дошкин чи уруу үгүй нам хонч би тэргэн дурвал танк тэж тэмэнэч дор хашин чи тэр үгтэйг нь тоочж ирс бархав дээ. Зээ энэ хүү найрамд нь хүрлцэн ирсэн олон томдгийн нэлхий бол уудам залгиргийнхан болоод улсаангийн алдар төнгүүд урлаг сайдын зүтгэл төнгүүдэнгийн олон залуу шууд энхри бяцхан өрсүүдээс эхлээ татдаг мэрсэн миний энэ нангарууд нь говь малчин төйн болохоор малдаа мат жир хараа молгой өвөн тухгуулдаг малын энергид очихоор бол магнит энергир мишээдэг малчин ардаа сайн гаралтай малчин байсан нүнэн малчин гисэн тодтолтай малчин гисэн тодтолтой дотор нь уудам талын чингуур өрсөн адуу чингуултай язрын юм ачин устай явдгийн хөрчин уудам үгүй тэр нэ чингуудан дагсан малчит нь өдөр чийрээр төрслөг буур усгүй чөсрөл канкер чу сайхан хөнгөр усгүй чүдэг явсан суусан ажилтай ядарснаа чийрсэн гарсан урсан ажилтай гартаа хэлтгэн юм жуусан алын дэшиг залбаатай гамттай төмөр шиг хатуусан усууд үлээ. Тэгээ та бүхэндээ сайн өрөөлийг дэвшүүлээ. Сайн сайхныг нь хүсээ. Урт насаа жудаан яргал дүүрэн мэлэгтэй төвшин яргалтай хөлзөөлгийн өрөөлийг нөрөн өргөн өөдөөр дэвшүүлэн марьяа. Эртнээс уламжлан ирсэн бэлэг бэлгийн дээж өрөөл магтаалыг хойч үйдээ өвлүүлэн түгээн дэлгэрүүлэгч Монголын үндэсний олон нийтийн телевиз хэл зохиолын хүрээлэн соёлын өвийн үндэсний төв